бидний сонгууль зүгт таагүй баярлалаа. Улсын хурлын намын ээлжид чуулганы үеэр ямар үр дүнтэй ажилласан талаараа эдийн засгийн байнгын хороо тайлан га танилцууллаа. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай хууль, оюу толгой ордын ашиглалтад Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай улсын хурлын тогтоол зэрэг 3 хуулийн төсөл улсын хурлын 9 тогтоолын төслийг тус байнгын хороо батлуулсан байна. Газрын баялагын нөөцийг ашигласан нь ямар татвар төлөх вэ? Тусгай зөвшөөрөл эзэмшигч ашигтмалтмал дамжуулан борлуулсан нь ашигтмалтмал худалдсан худалдаалахаар ачуулсан этгээдүүд ямар хуулийн өрөөнд төлбөрөө төлөх вэ гэд эрх зүйн орчныг эдийн засгийн байнгын ороо илүү боловсронгуй болгож чадлаа гэж үзэж байна. За мөн төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлах чиглэл батлах улсын хурлын тогтоолыг батлуулж улсын эдийн засгийг сайжруулах ялангуяа банкны салбарыг чадахжуулах санхүүгийн зах зээлийн хөгжлийг дэмжих тодорхой боломжуудыг тооцооллоо. Хэрэглээний үндийн индексээр илэрхийлсэн инфляцийг 2020 онд 8%, дунд хугацаанд 6% орчин тогтворжуулахаар тодорхойллоо. Санхүүгийн салбарын тогтвортой байдлын хүрээнд банк санхүүгийн салбарын хууль эрх зүйн шинжилгээг үргэлжлүүлж, уг салбарын эрсдэл таах чадварыг нэмэгдүүлэх зохистой засаглалын зарчим, олон нийтийн оролцоо хяналтыг бий болгох зорилгоор хууль эрх зүйн зохицуулалтыг бий болгож, системийн нөлөө бүхий банкны хувь эзэмшлийн төлбөрийг бууруулах талаар тодорхой арга хэмжээг авахар заасан. Мөн оюу толгой ордын ашиглалтад Монгол улсын эрх ашгийг хангуулах тухайд улсын хурлын тогтоол батлуулж, жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийг батлуулсан. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хууль маш сайн хууль болсон гэдэг өнөөдөр тайлан донцлоод, эрх аврын чуулганаар энэ хуулийн дагуу жижиг дунд үйлдвэрлэлийн агентлагийн хуулийг баталчихвал бүх асуудлыг шийднэ гэж харж байгаа юм байна. Энэ агентлагийн дэргэд одоо нөгөө нэг бидний яриад байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, сом хөгжүүлэх сан, замагдгүй одоо хөдөлмөрлөлтийг дэмжих сан гэдэг ингээд бүх сангууд маань бол магадгүй энэ дотор бол төвлөрөөд бол орж ирэх байх гэж бодож байна. Тэгээ энэ хэрвээ батлагдаад агентлаг батлагдах юм бол агентлагийн хүрээнд үйлдвэрлэлээ хөгжүүлэх тал дээр тодорхой тийм алхмууд бол бас нилээ хийгдэж явах хаа. За эдийн засгийн байнгын хорооны хувьд намрын чуулганы хугацаанд автоцмын тухай хуулийн хэрэгжил болон үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн хэрэгжилтийн талаар тус тус ерөнхий ярилцлын сонсгол зохион байгуулсан байна. Засгийн газар аж ахуйн нэгж иргэнээс тус байнгын хороонд ирүүлсэн 86 албан бичиг 168 өргөдлийн хариуг тухай бүрт нь шийдвэрлэж ажиллажээ. Улсын хурл намрын чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлуулсан. Үндэсний аюулгүй байдал, өв соёлоо тээх чухал ач холбогдол бүхий өргөн нэвтрүүлгийн хуулийг хэлэлцэж батлуулсан гэдэг төрийн байгуулалтын байнгын хорооны ажлын